За, сайн байцгаана уу, манайхаа. Ингээд би мөнхүү шиг ирэхээр явж байна. Цаа чи эмнэлэг хэвцэн байгаа. За, тэгээ очиод мөнхүү шиг эмнэлгээс нь оргуулна гэж бодож байна. Юу вэ нөгөө? Тайван сайхан дөө. Юу гэж вэ? Халуун болсон юм уу? Японоос нөгөө Ноно-чан ингээ бэлэг өгж явуулсан байна. Мань очиж өгд юм уу? Тэгэж А, чи гараад ирэх юм уу? Чи ороод ир болно. Ороод ирнэ. За, би яваад орё заяа. За, алдар дээр ирсэн явж гэн заа заа. Айл байшин дотор байгаа маань болдоо манай хүмүүс одоо. Нэг аминдаа артай эмнэлэг хэвтнэ бас. Эндээс нь шууд аваа явчих байгаа байхгүй болно те. Тэ өөр бол мэдэг байгаа, намайг зүгээр эргэж ийн гэж бодож байгаа. Ямар амар хосол мосолтой юм бэ? Наранд ямар байна та? Наранд оо, наранд бас. Чи эмнэлгийн хувцас юм уу? Инээдтэй. Тэгэл сая физик гэмшлэг хийлгэсэн. Өглөө тосол хийлгэсэн. Тэгээ одоо дахиад орой дахиад тосолтой тариат. Йоо, энэ өрөөнд одоо орох юм уу? Зурагцтай бай. Босс өрөө юу? За яа, юу юм бэ? Гоё юм бэ? Ямагучигээс бэлэг ирлээ штэ яанда. Мөнгө өрдөн hope to see you again. Нана ча аригато гозаймасу нэ. Tokyo Revengers-ийн Яа. юм явуулсан байна. Тийм. Оо. За, энэ бол Сушиний тийм юу сой соус юм хум огтгдаг жижигхэн аяг байна. Юу, эмнэлгээс чамайг оргоолох гэж ирсэн. Оруулах гэж ирсэн. Ямар амар. Чи энэ хувцасаа гараа авчих юм уу? Таах уу? Таах уу? Ирак зүг. Ирак зөх үү? Чи өмдөө Өмнө сая тосол хийлгэсэн. Нэр оруулах. Нэр нэр явъя. Нэрээ. Нэр нэр Нэрээ. явъя. Нэрээ. Нэрээ ярьж. Би ч юм Юу яриад байгаа юм бэ? За, ингээд мөн хүшийг аваа явж байна бид бүхэн маань. За, юу их вэ? Яаж наа нийгэмшүүлэгч наранд гаргаж байгаа. Нарлуулж байгаа. Нарлуулж штий. Бас найз өхтэйгөө бас ингээ эмнэлэгт эргүүл ингээд аваа явчихж байгаа манайха айгүй зүгээр штий ингээд. Ямар юм аа? Ахлаа авт. Яаж муухай арай. Энэ дэр гоё харагдаж Би яриа чи ингэж явна гэж боддог. Тийм үү? Кофе болгоно, найзаагаа эрхлүүлнэ. Эмнэлэг тавьж байгаа ядарч яваа. Бараг эмнэлэг тавьж байгаа нь ядраагүй юм шүү бараг. Эмнэлэг тавьж байгаа нь хариж ёстой онж яваа хүн биш. Яа сахлаа авчаа. Хойм таарад шүү дээ. Би чаа ингэ Микки Маус бол Микки Маус бол бус тийм байт юм уу? Ингээд нэ би. Амар гоё. Амар гоё. Дөрөв бөмбөг өгнө. Гурыг оруулах юм бол 50 мянга нэг. 50 мянга тий. Зүү. Хоёр. Йоо! 50 мянга. Бөө кашифу. Би яг ингэдэг байхгүй лайтай. Одоо 50 мянга тав шидэж гэж. Үгүй, 50 мянга яаж чадах вэ? Мөнгөний авахгүй зөө энэ эдгээр VR-аар шиг тоглолцоо. Тэгээд бас нэг ажил хийж байгаа хүмүүсийг одоо мөнгөний одоо тэгээ аваад. Цогтойг амраач. Тоглоом авч өгч байгаа юм байна. Фигур авч өгч байгаа юм байна. Чи фигур аваад та аль фигур нь гоё юм? Аа тэг Инасуке. Манай энэ яатсан чи суглаанд татсан юм уу? Эдэгтэйгээ найзаагаа эргэж штэ. Аа гоё. За зөв шүү. Гуруулыг л аваа штэ. Оо, энэ ямар гоё юм. Би хүүтэй энийг авчи. Миний зөөр ямар. Би амар хичээд байна. Юу болоод байна? Тэстэ амьдралдаа ингэж үзээгүй. Өнөөдөр бодсон чи нэрээ баярлаад чи юм хум авч өгсөн зураг даруул юм оруулах юм. Юуны өмнөх гэж байлаа. Миний ер нь тарианы лаг болчлоо боцлаа ер нь айгаад. Зол бөхөөсөө өмнө бадамлна гэдэг шиг байна. Оо, эхнийх нь дарчлаа андаа. Хоёр дахь нь явж гин хөөе. Камер руу ороорой. Зүрхтэйгээр авч байгаа. Зүрх нь гоё тий. Тэгээ энийгээ дуусгах. Мөнгөшигээ кино үзүүлэх гэж байна. Баярлж би өөрөхгүй. Өнөө видеон дээр маань Sky Media хамтарч ажиллаж байгаа. За, та бүхэн маань Sky Media-гийн шинэ хэрэглэгч болох ч байгаа бол цогтоо гэдэг промо кодыг ашиглаад энэ дугаар болон энэ линкээр орж бүртгүүлэх юм бол 2024 оныг дууслаа суур хураамж болон суйрлуулалтын хураамжийг чинь бий даах болно. Харин та кино түрээслэх болон багц идэвхжүүлэх үйлчлэгээ маань энд хамааралгүй байгаа. За, тэгээд Sky Media-г сонгоод урамшууллаа авцгаарай. Хамгийн ихний өөртөө гоё. Optimus Prime гэдэгт яг Prime-аараа бахархдаг л та тий өөрөөрөө. За, сайхан хоол идлээ. Би нэг төрсөн өдрөөрөө ч бараг нэг ингэж ээжтэйгээ найзуудтайгаа явж байгаагүй юм байна. Яг нэг тийм бага насны төрсөн өдөр санаанд орж ин хүүхдүүд яг ингэж л төрсөн өдрөө хийдэг гэсэн. Тэгээд энийг ингээ үзэж байгаа найзууд би бас эмнэлгээсээ гарах арай болоог харж маа зөгтөө юм бэ те. Та нарыг бас ямар хуу ах нөө харж лээ. Тэг хүний найз юм л үү тийм ээ. Тэг ганц найзгүй л хөдөө орчлон дээр тэ босны ах нөө харъя үзье. Тэгээ нэг алай choco pie өрөө тэгээ иргсэн болдгоо юм биш үү те. Би яах вэ, нөгөө хүмүүс зүгээр ирэхээр нэг иймэрхүү л иргэдэг. Яах вэ, угаас тэ мэдхэн мэдж байгаа даа. Бидний чинь ер нь юм үйлдэлүүд нь жоохон даацтай байдсан шүү дээ Тий. Юм Та хамаагүй бас найзууд бас бити юм үсээр ховор байдсан шүү юм хүмүүстэй. Сайхан маань гадаа гоё энэ сүүлийн дулаан өдрүүд явж байна. Маргааш бороотой бай. Яана өнөөдрийн имчилгээ байхгүй. Эмч цаг нь хоо очихоор. Мэдхгүй шүү дээ, би одоо оргож үзсэн юм шиг анхудаа. Анхудаа. Гэтэ ер нь бол яг ёо эмнэлгээсээ гараагүй юм шиг л орчин өстэй юу ч болоогүй юм шиг. За, ингээ манай мөнхөө шууд буцаад эмнэлэг рүүгээ явлаа. Өс. За, баярлаа. Bye. Bye. За, ингээ найзаагаа эмнэлэг хэвчж хахад нь очоо сайхан эргэчлээ. Бас том ажлын ард гарлаа. За, тэгээ мэдээж та бүхэн маань цогтоо гэдэг promo кодыг ашиглаад энэ дугаар болон энэ линкээр орж бүртгүүлэх юм бол 2024 оныг дууслаа суурь хураамж болон суйрлуулалтын хураамжийг чинь бий даах болно. Харин та кино түрээслэх болон багц идэвхжүүлэх үйлчлэгээ маань энд хамааралгүй байгаа. За, тэгээд Sky Media-г сонгоод урамшууллаа авцгаагаарай.